Ece, өнөөдөр Шагдаргуутай хамт ажилладаг дөрөвдүгээр ярьж байлаа. Оо, тийм үү. Миний охин Шагдарыг Аава гэж байл та. Надад аав биш дээ. Ээ, бид хоёр тэдний аавыг булаасан юм. Хүүхдүүд намайг шоолоод ах юм. Шагдаргуу чинь өөрөө л хүүхдүүдийн хаяад хүрээ дээрээ үздээ. Тэгэхдээ Шагдар тэд нартай жаргал өгч чадахгүй юм аа. Чамд Шагдар сайн л байдаг шүү дээ. Ядаж ахаа гэж байгаач. Ээжээ, та аавын зэнгэг Шагдар ахад өгсөн юм уу? Тийм. Зүгээр л зүүж байгаа юм. Тэр зэнгэнаас аавын минь үнэр үнэртдэг юм аа. Аав бит хоёр дэлгүүрт явж байгаад би аава тайн гоё зөнгөө аваач гэхэд аав миний охин том болч тээ гэд намайг үнсэн. За, та хоёрт юу хийж байна да? Өнөөдөр хурлаа сайхан кино үзнэ. За ёо. Шинэ кино ярьж гинэ эхөө. Ай таахан. Кино гэхлээр нь 3 билет авчлаа. Оо. За, ямар гоё зангаа вэ? Өнгөч их сайтайх юм гээч. За, баярлалаа минь эхөө. Зөвхөн өөрийнхөө жаргалын төлөө нэг эмэгтэй 5 хүүхдийнхээ амьдралыг баллаа. Чи 5 хүүхдийн эцэг. Тэднийгээ сайн хүн болох эрхэм үүргийг нийгмийн өмнө хүлээсэн хүн. Энэ их эрхэм үүргийг чи алдлаа. Би их зовсон. Заримдаа бууж өгмөр санагддаг. Тийм ээ. Зовсон. Гэхдээ чи буруу шийдсэн. Бидний хайр хаваатч болсон юм. Шагдар минь. Би чадсан ерхэм үнэнтэй ал. Чи хүндгэснээрээ явж. Ава. Хаяагаа гэртээ арахгүй байгаа юм дээ. Ha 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 ha
Чи ямар нүүрээрээ тийш очиж байгаа? Чи тэдний өмнө ялтай хүн. Супер. Би ер нь жүжиглэхээр байна. Яаж вэ? Жүжиглэхээр шүү дээ. Ер нь одоо намайг жүжигч усууд намайг өрх олоо яадаг. За за ямар ч үсэн маш гоё боллоо. Ахтаа маш их баярлалаа. Бидний өдрүүдийг өнөөдөр үнэхээр сайхан гоё болгож өглөө. Үнэхээр сайхан сэтгэлээр өөрөө одоо би даашгай хат хийлгэж бодож байна. Жүжигчний юм дүр дээр ажиллах ажиллагаа гэж байдаг. Дүр дээр ажиллах ажиллагаа маш сайн байсан. Нараа ихтэй бас баярлалаа. За баяр. Зургийн одоо даашгайхын хувийн найруулгыг бол маш сайн хийсэн. За жүжигч усудаас ийм сайхан үнэлгээ, ийм дүгнэлт тавьж байгаа даа. Маш баяртай байна. Тэгээ ингээд та нар маань намайг одоо ингэж дүгнэлт хийж байгаа бол одоо бас үзэж байгаа үзэгчд маань тийм ээ. Бас энэ ТВ коктейлийг үзэж байгаа үзэгчд маань бас одоо намайг бас давхар дүгнэж байгаа бах. Үнэнээ хэлцгээгээрээ. Хамаагүй уцаар хэлээ сайхан тийм ээ. Надад сайхан юу биш. За тэгвэл одоо ингээд тий одоо ингээд манай за энэ Ариунгуа тий Ариунгуа. За манай соёл урлагийн сургуулийн 2 дугаар курсын оюутан. Оюутан. Ганчимэг. Ханастай хамтарч ажиллаж. За. За. Аюуштай. Тэг ингээ та бүхэн дээр бүгд нэг. ТВ коктейлийн хамт олон доо бүгд нэг тий. Одоо ингээд манай нэвтрүүлгийн ерөнхий үйл нэтгэгч Nobicom корпорациас 200 сая төгрөгийг одоо хин нэгэнд очиж сюрприз болгон барьдгийг. Тэг энэ удаагийн дугаарт маань нэг 20